Үзэгчтэй Start List-ээр та бүхэндээ 7 хоног бүр хүрдэг хөгжөөнд цэнгэнд чанга шинэ нэвтрүүлгийн энэ 7 хоногийн цоо шин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ удаагийн дугаарт маань орж байгаа оролцогчдод тайзнаа хүлээн авч үздэцгээе. Нэгдүгээр багт Opposite хамтлагийн дуучин Энрэл Гантолго. За ингээд энэ чидийг бүтээцгээе. Эхний үг айлчлал. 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 Бабат. Айлчлал. Энэрл. Айлчлал. Айлчлал. Түрэх гэж юу. За эхний үг айлчлал шүү дээ. За айлчлал. Айлчлал. За удирдлага. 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 За хэр нэг. Хэм нэг. Хэво. Хэм нэг. За за за. Үзэгчдээ энэ бол гайхамшиг байлаа. Яаж таагаад байгаа юм бэ? Яаж таагаад байгаа юм бэ? Бит хоёр уусаа нэг юм хүмүүсийн хараагүй юм сэжмээр холбогд. Wi-Fi-аар холбогдоод байгаа юм юу? Wi-Fi-аар холбогдоод хэлж байгаа үг мөгөө ингээд дотроо шууд ингэж ойлгоо. Bluetooth-аар холбогдоод тах шиг байна. За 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 энэ бол мэдээж үзэгчдээ тоглоом байлаа. За одоо ингээд хамтдаа харин жинкнээсээ чанга шинэ нэвтрүүлгийг эхлүүлцгээе. Opposite хамтлагийнхан маань манай нэгдүгээр багт нэрлэгдсэн байна. За хоёрдугаар багт болохоор Perfect Fitness Club-ийн багш дасгалжуулагч Жамц Амун Ганбаатар нар хүрэлцээсэн байна. За. За сайн байцгаана уу? Сайн сайхан юу байна? Ажил төрсөн тавлаг өө. За манай нэвтрүүлгийг үзчихсэн. Үзчихсэн. За манай нэвтрүүлэг бол за дүрмсээ доох юм бол яг байсан дээр баг байдгүй юм дөө. Чихвчээ зүүн. А нөгөөх нь яаж хийж байгаа дамныхаа харьцааг хэдэн үг ойлгож чадна, хинэн их олон үг ойлгож чадна тэр баг нь ялж байна. За нийтдээ 3 үетэй байгаа. Нэгдүгээр үе дээр Монгол өгнүүдийг таана. Хоёрдугаар үе дээр болохоор гадаад өгнүүдийг таана. Гуравдугаар үе дээр холбоо өгнүүдийг таах хэрэгтэй. За тэгээд дүрмийн хувьд гэвэл гараараа тайлбарж үзүүлж болохгүй гараа хойноо барина. За тэгээд нэг үе дээр 3 үгийг алгасах хэрэгтэй байгаа. За ингээд шууд хамтдаа эхлэх үү. За эхэлцгээе. Нэгдүгээр багт маань оппозит хамтлаг маань эхлэх байгаа. Тэгв би ч хөвчөө зүг. За би зүгсэн байгаа юм чи. Чи гайгүй уралдсан шүү дээ. За эхний үг сорнд. Соронд. Цооч. Соронд. Чаваач. Соронд. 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 Цооч. Соронд. Юу? Тэгдэм да. Авок би Соронд. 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 Инз. Инз. За нэг үг алгасан. Дараагийн үг дарамт. Дарамт. Цооч. Дарамт. Жавс. Дарамт. Жамц. Дарамт. Дарамт. Та та. За яг үгүй. Дарамт. Дарамт. Р р дарамт. Дарамт. А дарам. Аа юм шиг. Дарамт. Чат. Дарамт. Дарамт. За хоёр үг алгасан шүү. Ирээдүй. Ирээдүй. За энэ та. Ирээдүй. Нэвтрүүлэг. Ирээдүй. А ирээдүй. Ах дүүгнэ. Ирээдүй. Чи аваа том араасан энэ. Ирээдүй. Ай. Ирээдүй. За сайн байна. Эхний үгийг таасан дараагийн үг мэрэгжил. Мэрэгжил. А мэрэгжил. Мэрэгч. Мэрэгжил. Өгчил. Мэрэгжил. Ай сайн байна. Дараагийн үг боловсрол. Амархан үг байна. Боловсрол. А боловсрол. Удамшил. Боловсрол. Боловсрол. За сайн байна. Дараагийн үг нийгэм. Нийгэм. А нийгэм. Хин. Нийгэм. Гинэ. Нийгэм. А нийгэм. Нийгэм. За сайн байна. Сайн байна. Сайн байна. Хөдөлгөөн. Хөдөлгөөн. А хөдөлгөөн. Тогтоо. Хөдөлгөөн. А хөдөлгөөн. А хөдөлгөөн. Хоригдол. Хөдөлгөөн. Тогтоо. Хөдөлгөөн. За нэг алсах байгаа шүү. За одоо алсах байхгүй. Төсөөлөл. Төсөөлөл. Чөлөө. Төсөөлөл. Ха? Төсөөлөл. Өдөөлгөө. Төсөөлөл. Бүтээлэг. Бүтээлэг. Төсөөлөл. Хэрэг дурсан. Төсөөлөл. Чөлөө. Төсөөлөл. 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 Нэ нэ нэ. Үгүй нэ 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 гэж харж байгаа юм уу? Төсөөлөл. Төсөөлөл. Одоо алсах хэрэг байхгүй. Оо чи төсөөлөл. Оо Тооцоолох. Дараа навараа. төсөөлөл. Төсөөлөл. Урд хэлээд үстэй. Тооцоо. Төсөөлөл. Тоглоо. Төсөөлөл. Төсөөлөл. Төсөөлөл гэдэг үг байлаа. За та чадаагүй өмнөд гэвэл хамгийн ихний сорол гэдэг үг байсан байна. Дараагийн үг нь Нөгөө нэг нөгөө хамтлагийнх нь нэг залуу дээр яг үжилчих байсан. За дараагийн үг нь дарамт гэсэн үг байсан байх шүү. За тэгээд ямар хүн юм бэ? Харсныг одоо ямар юм бэ? Өө энэ ямар сони юм бэ гэдэг шиг шүү. Би яг анх нэгдээ үзэж байхдаа эдгээр яагаад таахгүй байгаа юм бэ гэж бодлоо. Тэгээ энэ чинь мангар чам Linkin Park яваа. Тэгээд дээрс нь би Linkin Park дуртай. Тэгээд дуугаа сонсох уу, энергийг авах уу гэдгээс би бараг дуугаа сонсохыг сонгочихлоо. За тийм. За хоёрдугаар баг маань гарч ирээд тэмцээнээ эхлүүлэхэд тоглоомоо эхлүүлэхэд бэлэн болсон. За тэгэхээр эхэлцгээе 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 хамгийн эхний үг. Ох. Ох. Гараа навара. Ох, од, ох, хонхор, ох, Ай. ох, хот, ох, хог адсан. За шууд алгасаж байна. Дараагийн үг хүзүү. Хүзүү, уцуу, хүзүү, ус, хүзүү, үзүү, хүзүү, а, хүзүү, үдэг, хүзүү, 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 өндөр, хүзүү, өт, хүзүү, Гараа өдгөж болохгүй болохоос яаж л яаж л болно шнэ. хүзүү, үзүү, хүзүү, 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 Аа зүгөө. За дараагийн үг нухаш. нухаш, үдэг, нухаш, зүдэг, Нухаш, нухаш. нухаш, хүзүү, нухаш, нухаш, ус, нухаш, үслэг, Нухаш. За энийг алгасан. Үү синэтик сал дургу байна. За энэ үг алгасан дараагийн үг Хувраг, хувраг, хувцас, хувраг, хувцас, хувраг, хун, хувраг. Дахиад лам, лам, юу? Тамхи, хувраг, аа хувраг, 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 хувцас гэдэг юм. Хувраг, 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 уурлах, хувраг, гайн таахгүй нэ. хувраг, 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 хувраг. хувраг, хувраг, Лам хувраг гэдэг. Лам, хувраг, лам, хувраг, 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 хувраглах, хувраг, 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 хувраг. хувраг, утта, Яа! хувраг, Хувраг. хувраг, лам, хувраг, хувраг, Энэс үдэ яаж би өгөх юм бэ? лам, хувраг, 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 уурлах, хувраг, хувраг, утах, Юу гэдэг? Уурлах гинэ яа. Яасан гинэ? хувраг, Хувраг. дахиад хувраг, За одоо мөр чимээ болсон. хувраг, хувраг, Хувраг. хувраг. Хувраг гэж үг байсан юм аа. Хувраг. Ам хувраг. Ам хувраг. Тэгсэн чинь буддаа гэхий, залбирах гэхий, уурлах гэхий. Сүүлдээ нөгөө хүн бүргээ хэлж чадахгүй уурласан юм шиг байна. Уурлах. За за маш их баярлалаа. Хоёрдугаар өдөр гадаад өмнөдийг хэлнэ. За эхэлцгээе. Эхний үг. За ер нь гайгүй байна да. Бильярд. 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 Инженер. Чи нэр мэдгүй. Бильярд. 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 Ил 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 бильярд. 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 Йоо, за бай. За дараагийн үг кекс. Кекс. Сэ. Кекс. Айдга. Кекс. Цэж. Нэ. Кекс. Сэ. Кекс. Секс. Кекс. Кекс. Энийг сэдвэгээд байсан шүү дээ. Кекс. Илчиг. Кекс. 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 За алгасах байгаа. Кекс. К. Кекс. Секс кекс. Кекс. Тэлэг. Секс. Кекс. Тэлэг гэж үг байхгүй шүү. Т. Т. Кекс. За алгасах байгаа шүү. За нэг үг алгасан. Дараагийн үг стейк. Стик, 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 чик, стик, синик, стик, тэрэг, стик, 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 стик. А шууд алгаж болно шүү. Дараагийн үг амархан үг шүү. За дараагийн үг дота. Дота. А? Дота. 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 Тода. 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 Яа, Тода. Дота. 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 Дота, дота. Дота. Э, гараашаа. Дота. Дота. Ийм амархан үгийг за алгаж болно. Дота. Хэлчихлээ шүү дээ. Дота. Тодо. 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 За, за дараагийн үг авах уу? Кабель. Кабель. Дота. Алгаж байхгүй шүү. Кабель. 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 Амил. Кабель. Кабель. Амил. Кабель. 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 Үгүй кабель. Үгүй кабель. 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 Амил. Кабель. Кабель. Яа, кабель. Кекс. Хамгийн их секс биш кекс. За дараагийнх нь стейк. Стейк, стейк. За хамгийн амархан үг дота гэдгийг таахгүй юм. Дота. Дота. Аа ёо. Ингэж мингэж үзүүлээд өөр яах юм бэ? Энэ гадаад болсон өмнөд юм уу тий? Амти гадаад. За нэг үг асууя. Тий, тий. Харин тий. Тетис гэж яг ямар үг байна? Тетис. Би амныхын байрлалыг За байж. амныхын яг байрлалыг Цэ, цэш гэж бас ямар үг вэ? Цэш. Цээж, цээж гэсэн юм. Өө цэш гэсэн. За за тиймэрхүү шин шин өгнүүдийг манай энерги зохиолоо. За баярлалаа. Ямаргүй байгаа. Яста амаргүй юм байна. Амаргүй, амаргүй байт юм аа. За. Юм сонсч байна уу? Юм сонсч байна уу? За. За шууд эхэлчихье. Диффузер. Диффузер. Эмус. Диффузер. Эмус. Диффузер. Дахиад дахиад диффузер. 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 Эмус. Диффузер Д. Д. Гурван удаа эмус гэж. Д. Диффузер. Нэмэх. Диффузер. Д. Диффузер. Д. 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 Диффузер. Л. Л. Д. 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 Диффузер. Д. За баач баач. За одоо Диффузер. Диффузер. дахиад хэлээ. Диффузер. Эмус. Юм уу гэж үг байхгүй шүү дээ. Хаанаас юм уу гэж. За за. За шууд алгассан шүү. За дараагийн үг кулон. Куло. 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 Кулон. За сайн байна. Виски. Виски, виски. Виски. Ви виски, виски. Вича. Виски, виски. Вича. Виски. Аа сайн байна. Товарищ. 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 Байж байж. За дахиад. Товарищ. Инкэр яа юм бэ? Хөтлөг сайн хөтлөг. Товарищ. Та. Товарищ. Аваа. Товарищ. Товарищ. Това. Товарищ гэж байхгүй. Дахиад. Товарищ. О, товар. Тэгвэл Товарищ. Товарищ. Энэ их тавьсан байна. Яг нэг авсан юм байна. За хоёрыг алгасан дурак. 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 Дур. Рак. Дурак. Дууд. Гадаа гадаа. Дурак. Дурак. Дуудаа шууга. Шээ. Дурак. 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 За тэгээ таахгүй боди. Дурак. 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 Болчих шүү. Болчих болчих. Дурак. Нөгөө дахиад те. Дахиад Явах юм уу? Яв. За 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 тооцъя тооцъя. Кноп. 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 К К К. Кноп. Байж. За дахиад. Кноп. Кноп. Инкэр яа юм бэ? Кноп. Хонхом. Кноп. Гадаад шүү. Кноп. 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 Тоор. К К. Тоор. К Кноп. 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 Алга алга алга. За алгах хэрэг байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. За яв яв. Дахиад. Байхгүй шүү дээ. Яв. Кноп бол Байхгүй. Кноп. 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 Тоглоом. Кноп. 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 Тоор. Яа. Кноп. Яваад яваад хилээд хилээд кноп. Хүлээж авсан танд болсон. Кноп гэсэн үг байла. За тааждахгүй өгнүүд нь байсан гэхлээр дурак. Дурак. О дуракийн тооцсон шүү дээ. Товарищ. Товарищ. За тэгээд диффузер гэх мэт өгнүүдийг таалж чадсан бэ. Яагаад дандаа монгол өгнүүдийг хэлээд байд юм бэ? Надад үг гэхлээр баахан монгол үг заатай угаасаа тэгтий дөө. Монгол үг л хэлээд байгаа шиг. За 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 за. За тэгээд зургатаар харах өөртөө хэлээд үзэх юм байна. За ер нь яг чихвч хийчээд бас хэцүү юм байна. Тий. Энэ дээр анхаарах хэрэгтэй юм шиг байна. Намны харьцаа сайн хөдлөх юм шиг байна. Угаасаа амны харьцаг хүн. Тий, намны харьцаггүй хүн байна. Тэгээд намаа ерөөс амны харьцаг. Намны харьцаг. Хоёулаа амны харьцаг байхгүй юм шиг. 3 дугаар үе эхлүүлцээ. Манай 3 дугаар үе дээр 1-р хамтлагийнхан буюу 1-р багийнхан буюу оппозит хамтлагийнхан оролцох ёстой байгаа. За тэгээд 1-р 3 дугаар үе дээрээ бол холбоо үгнүүдийг хэлдэг учраас маш олон үгийг энэхүү үе дээр таадаг байгаа. Одоо хамтдаа 1-р багаа дайзнаа орцгоё. За ганцлахын дуртай Linkin Park-ийн Paint явж ирсэн. Дүүжин даажин. Дүүжин даажин. Дүүжин даажин. Дүүжин даажин. Дүүжин даажин. За сайн байна. Дараагийн үг. Хорхог боодог. Хорхог боодог. Хорхог боодог. Хорхог боодог. Өөрийгөө боодог болгоод байна уу? Хорхог боодог. Хорхог боодог. Хоймол. Хорхог боодог. Хоймол. Хорхог боодог. Орок. Орок мото. Орок мото. Хорхог боодог. Хорхог боодог. Хорхог боодог. Хорхог боодог. Орхимолоо. Хорхог боодог. Хорхог хорхог боодог. Оо за сайн байна сайн байна. Дараагийн үг оюутны дал гинэ. Оюутны дал. Оюутны дал. Оюутны дал. Оюутны дал. Оюутны дал. Оюут Дураач. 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 Оюутны дал өргөдөл заргаа. За, одоо цааш. Оюутны дал. Оюутны дал. Үүр цай. Оюутны дал. Оюутны дал дал. Оюутны дал. Чи хэлсэн шүү дээ. Оюут би байна шүү дээ. Оюут цай. За за дараагийн үг алтны уурхай. Алтны уурхай. Алтан хүрээ. Алтны уурхай. Амархан үг байна. Алтны уурхай. Алтан хүрээ. Алтны уурхай. Уурхай. Алтны уурхай. Алтны уурхай. За сайн байна. Дараагийн үг нийслэл хот. Нийслэл хот. Дэгжин охин. Дэгжин гүнж гэжтэй нэг хүмүүс. Нийслэл хот. Нэгдэл нийслэл хот. Аа сайн байна. Дараагийн үг сүүн шингэн. Яагаад энийг юм бэ? Шингэн. Сүүн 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 шингэн. Нууц цагтал. Сүүн шингэн. Сүүн шингэн. Нүүдэлчин. Хоёр сүүн шингэн. Сүүн шингэн. Сүүн шингэн. Дүүжилсэн. Сүүн сүүн шингэн. Сүүн шингэн. Сүүн шингэн. Дүүдэлдэг. Яа. За дараагийн үг өглөө чавганц. Өглөө чавганц. Өглөө чавганц. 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 Яаж өглөө өглөө чавганц. Өглөө чавганц. Өглөө чавганц. Өглөө чавганц. Хужаа өглөө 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 чавганц. Хужаа зав. Өглөө чавганц. Өглөө чавганц. За өмнөх нь байна шүү дээ тэ. Сүүн шингэн гэсэн үг байсан байгаа. Сүүн шингэнийг яагаад тэр доош юм шиг байна. Сүүн царай дээ. Сүүн шингэн гэсэн юм. Сүүн шингэн гэсэн үг байсан байна. За за маш их баярлалаа. Манай 2 дугаар баг мань 3 дугаар үг дээр эхлэх ажиллагааг одоо харахад үлдлээ дээ. За өмнөх баг маань ер нь боломжийн үгнүүдийг таацсан шүү. Одоо ер нь болж игэл боломжийн боломжийн үгнүүдийг нь боломжийн боломжинаараа таагаад явахгүй бол боломж ер нь бага болох гэдэг шүү. За эхэлцгээе. Амтны ертөнц. Амтны ертөнц. Амархан үг байна. Амтны ертөнц. Амтны ертөнц. Амьдралын хөтөч. Амтны Болж дөгч. ертөнц. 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 Амтны ертөнц. Амтны Аа зөв зөв. Ертөнц. Бай. Амтны оргол. Ертөнц. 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 Амтны яраал гэж юу вэ? Ертөнц. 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 Амтны төл. Ертөнц. Амтны ертөнц. Амтны төр. Ертөнц. Ертөнц. Амтны Амтны ертөнц. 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 Яараа бит. Амтны төл. Ертөнц. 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 За байж байж. За дахиад. Ертөнц. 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 За байж хараа байж хараа. За одоо Ертөнц. ертөнц. Энэ юм гардаг штэ. Амтны боломж. Ертөнц. Ертөнц докторгүй ертөнц. Яа, ийм гэж ирчээд. Амныгаа зүгүүтлгүй. Амтны ертөнц. Амтны ертөнц. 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 Амтны төрөл. Яа, ямар хэцүү юм бэ? Дахиад байж байж. За. Амны За мөн. За, алсан. Аман хоор. Аман хоор. Аман хоор. За, сайн байна. Илт бамбай. Илт бамбай. Илт бамбай. Илт бамбай. Илт бамбай. Оо, сайн байна. Дараагийн үг Амны хувцас амглаа. анхны хай. Анхны хай. Анхны хай. Араатны хаа. Анхны хай. Анхны хайр. Дахиад. Анхны хайр. Анхны хайр. Анхны хайр. Араад нэ. Анхны хайр. Би хангалттай үзүүлж байна. Анхны хайр. Анхны. Анхны. Адас адас. Йоо. Бэлтэй. Будаатай цай. Будаатай цай. Будаатай цай. За, сайн байна. Дараагийн үг гэрлэх санал. Гэрлэх санал. Гэрлэх санал. Гэрлэх Эл бамба. Па. Гэрлэх санал. Гэрлэх санал. Энэтгэх санал. Гэрлэх санал. Анхны хайр гэдгийг бүр насаараа ингэ зогслоо. Энэ одоо энэсээ яаж би өгөх юм бэ? За за гэтээ сансныг бол 3 дахь үе дээр маш олон үгнүүдийг таалаа. Амны хайрцаг санхүүдлээ. За нэг Ингээд чимбигээд байгаа юм чимбигээд байгаа. За би танаас нэг юм асууя. За байж гараа. За одоо одоо энэ яа энэ яг яах вэ? Ингээд амаа баян ингээ өөр өөр хөдлөө ингээд толгой ингэсэж байгаа. За байж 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 гэсэн. Байж байгаа. Дахиад ингэ гэдэг юм. Арай өөр гэдэг юм. За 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 за. За маш их баярлалаа. Манай нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Тун удахгүй манай дүн гараад аль баг маань ялж усныг хамтдаа үздэцгээх болно. За үзэгчтэй чанга ширээ нэвтрүүлгийн удаагийн дугаарт маань Opposite хамтлагийнхан мөн Perfect Fitness Club-ын тамирчид мөн багш нар маань оролцсон байгаа. За тэгээд зурагтаар үзсэн энэ дээрээ хэлсэн ихэд ялгаатай байгаа байх та. Юу гэж бодож байна? А ер нь ялгаатай шүү. Зурагтаар үзэх чинь бас нэг амархан зарим эхний үг нь бас таачихсан юм шиг. Амархан гайгүй юм шиг харагдаад яг ингээд яхаараа. Хэцүү. Би яг ингээд нэг юм анзаардаг байхгүй юу? Нөгөө баг нь ингээд үзээд байж тийг. Тэнгүүд ингээд ангууд энэ ингээд л нөгөө баг нь өмнөөс нь хамаа хөдлөж өгч байна. Ингээд яг л дотроо хилчих гээд ах шиг байгаа маа. Түрүү инрэл оюутны даал гэдэг дээр юу яриад байсан бэ? Оюутны даал гэдэг үг байсан. За тэгээд амтны ертөнц гэдэг дээр бас юу яриад байсан бэ? За за надад бол нийтдээ 3 үеийн турш цуглуулсан 2 оноо байгаа. Эндрэл ган толгой хоёр болохоор 1-р үе дээр 4 оноо, 2-р үе дээр 1 оноо. За тэгээд 4-р үе 3-р үе дээр болохоор 4 оноо аваад нийтдээ 9 оноог нийтдээ 3 үеийн турш авсан байна. За. За 2-р багт орсон манай Perfect Fitness Club-ын Жамц Ганбаатар хоёр маань болохоор 1-р үе дээр 1 оноо авсан. За 2-р үе дээр болохоор 3 оноог авчээ. За 3-р үе дээр мөн 3 оноог аваад нийтдээ 7 оноог авснаа хоёр үгийг хоёр үгээр арай баг таагаад манай нэгдүгээр баг маань ялагч болсон байна. За ингээд манай нэвтрүүлгийн хамтрагчаар болохоор юу ажилладаг юм? Кино урлагийн дэмжиж бай холбоо Тэнгис 3D кино театр хамтран ажилладаг аахгүй юу? За тэгээд та бүхэн ингээд энэ юу гэж хос хос ингээд урилгыг өгч байгаа маа. За тэгээд Perfect Gym-ийнхаа өрсөлдөгчтэй хуваагаад өөрсдөө өөрөө мэдгүй да. За Жимийнхаа хоёр ахтай ийм санал тавья гэж. Төрүүлсэн шагналыг минь аваад тэрийг фитнестэй яваа.